та гөдөөг хэрэн байдаг гөдөө бид тавч юмаа. Батаа чир маа. Карт болгоод бэлэн болж байна. За бокс өртө. Ийм задуу тамирчин. За тодам нь үнэхээр гайхалтай үргэлжлэж байна өдөгчтэй. За энэ дашрын бэлгэд маргааш 10 цагаас Америк нэгдсэн улсын Сан Франциско хотод явж байгаа MFC холбооны авраг шалгуур тэмцээн нэг таавахын тулд бас Монгол ЭШТ телевизээр шууд хамжуул явуулна. За Монгол улсын хотны авраг шалгуур тэмцээнийг Америк нэгдсэн улс хийж байгаа гэж байна. Хийж байгаараа бас их онцлог болж байгаа шүлээ өдөгчтэй. За өнөөдөр тулааны Батоочрийн өршөлтөгч Жаргал сахны Ариун бол. За Ариун Баатар маань үндсэндээ Дархан хотын өхөлтэй. Ариун баяр тийм ээ. Жаргал сахны Ариун баяр. За хөл сүртэй. Ийм залуу да. За Дархан хотын өхөлтэй. Одоо түүний эсрэг тоглож байгаа Батоочр маань Улаанбаатар хотын одоо харьяа Туамгийн өгсөлтэй юм залуу байгаа юм. За тулаа хэрхэн үржих бүгдээр харцгаая да. За үүнтэй зэрэгсэд МЖ-ийн холбооны авраг Баян Хонгор аймагт бол зохио явагдаж байгаа. Баян Хонгор аймгийн цагдаагийн байгууллага 80 жилийн ой нэрвэжт болж уг тэмцээн явагдаж байгаа. Энд 6 хос тулж байгаагийн тулдаж байгаа. За үүнд бас тийм учраас тамирч юм нь хоёр шиг хуваагдсан байгаа. Нэг нь 3 шиг хуваагдсан. Америкны хэсэгний явсан бол за энэ одоо 900-ээс файтинг одоо Хайт холбооны тэмцээд хэсэг тамирч аа нөгөөс нь Баян Хонгор аймаг за гадаад болон хөдөө орнуудын Улаанбаатар хотод 3 хэсэг газар Монголын тулаачд 3 хуваагд тулж байна. Энэ бол Монголын тулаачдын бол чанар шансагийн одоо харуулсан хичнээн тамирч тулдаг бас харуулсан ийм шахал тулаан болж байгаа гэдэг гайхалтай байна. За Батоочр Жаргал сайхны Ариун баяр үү гэжтэй. Шинэ каратегийн холбооны ерөнхийлөгч каратегийн дэлхийн аврах хадрын дотны бүхлэрийн зөвлийн нарийн бичгийн дараа дэвжээний шүгч Бямтарж. Хэвтээгээс толгооро өвдөг тохоо байхгүй шүү дээ. Тэгээ команд сонсож Бэлиний дотроос зоохгүй. За Бэлиг. Тодончтой амжилт хүсье. За тулаашд ихэлсэндээ ай ихгүй а барилдаа тавьчихсан Батоочр ямар шуурхай эхэлж байна да. Яг удаа тамирчин гоож явах байсан юм да уг нь бол. За тийг чамаагүй. Зарахгүй да бүх сөөртөө чи ингл явахаас яах вэ? Ихгүй чөлөө одоо үндсний бүхээр барилдаг бас залуу да манай Батоочр маань бол. За гараага бас л манай ширэн бэлэг хөлөөс эхэлж ирсэн. Холбот тулааны Монгол улсын сонигчдын улсын авраг шалгалт тэмцээний анхны авраг Хөдөлмөрийн спортын мастер сольтой юм залуу бол Батоочр байгаа юм. За Батоочр байдлыг сайхан дээр нь гаргаад авсаа. Өнгөн сая бол одоо үндсэндээ Батоочрын сольгоо өрөлтөө бол Ариун Баярын хувьд бол зөв өрөлттэй юм хоёр тулаач. Өнгөн Батоочр сая нэлээд бас барилдаж тэ нэлээд одоо бас гараар явж иж нэлээд цуцааж иж авах хэрэгтэй байсан бэл гэвгүй шууд гараад. За болцоо өгөлгөшөө дээр нь гарч явлаа штэ үндсэндээ бол. Саан дээр Батоочрын одоо байрлыг маш зөв авчиндэ одоо цовдлох гээд байна уу да энэ гарыг. За ингээд. За ингээд их удаан үсэх нь манай Ариун Баярын бэлтгэл ямар шиг байгаа бол доо ингээд. Дээр гараад за жин пул маунт юу гэж ингэв нөтөө. Их гой зүү байрлыг авдасан да Батоочр маань. За эндээс бол гар хөл явна да. За ингээд гаргачихгүй болоо да. За босоод ирсэн Ариун Баяр. Гарыг татаа нааша дахиад татгсан. Актагаар солдуулсан да. Актагаа шахах юм бол актагаа тулаа босоод их магадaltaа. За манай Ариун Баярын шүүгчээр бол дасаж үзсэн та нар сууж байгаа харагдж байна. За гар явах хста Батоочр ус. Энд бас хүчийг гаргаж ир. За энэ тохоорыг амсгахыг боож хүзүүнээр тавьж байна. За Батоочр ус нэлээд ухаалаг үзэн дээ. За тэр амсгаа боосоо тэр.
За одоо энэ дөр гар явах хэвээр байгаа батчир. Тохоо явах хэвээр. Ингээд байгаад иж болохгүй. За тэр зүүн гарыг баруун гарыг татаад Актаганаас холдуул. За энэ гар болохгүй юмсаа зүүн гар. Батчир мань өөрөө зүүн гартаа. Солгоо гар өөрөлдөө юм. Өөрчлөлтөгш тун ивгүй бас нэлээ нуруулаг юм. За тэр. За одоо энэ дэс цогж өгөндөө цовдлох гээд амжихгүй байна. За хариун барь нэлээ хүнд байдал орсон байгаа даа энэ. За өөрөөс өөрчлөж жинтөө дээр гар. Тэр Актаганаас барьж болохгүй шүү дээ. За Актаганаас барих бол 20-т за энэ гарыг дахиад дээр гар. Тулаан дуусахад үндсэндээ 2:40 секундын хугацаа үлдсэн. Энэ бол урт хугацаа шүү дээ. 2:00 гарны хугацаанд өөрчлөлт дээр гар. За нааш ирэх болцоо та ариун баяр бол. Ирэх болцоо харагдаад байгаа. За болсоо. За одоо эндээс Батачир салаад зүүн гараар зогсоно. Эсвэл нааш татаад Актаганаас холдуулах. За цовдлоод гарыг цовдлоод бүтэндөр яг давсан. Одоо эндээс зүүн гараар явна да. Тохоо явах хэрэгтэй байгаа. Тохоог зүүн баруун дээжэл явуулах хэрэгтэй. За тэгээ юугаар илүү төвгөр илүү байдгийг энэ дэр. За холимт тулааны дараагийн үнэхээр гайхалтай өсч төгж байгаагаас хэлгээ таатай болоо да. За дээр нь байрлалт бол одоо Батачир маань яваад байгаа. За энэ дашрын бэлхэд одоо МЖЛ тэмцээн маань одоо Баян Хонгор аймагт бол явагдаж байгаа. Энэг бол МЖ холбооны ерөнхийлөгч Үлзий утгын ган төмөр юм зохион байгуулж байгаа. 6 хоос тоглолт явагдсан. За үүний оргил тулаанд нь одоо Хүрд оржийн Содном тулдах байсан бол тулдаж. За Намнан Баяртай тулдсан. Ингээд Намнан Баярыг бол одоо 5 үе дараалан хожиж аврагын одоо ял тэтгэмэг зөөсөн байна. За ингээд Арангай аймгийн Харьяад, Арангай аймгийн Чулуу цумын Харьяад, Хүрд оржийн Содомдоос баяр хүргээ. Манай Ширэн Бэлэг клубд давжаад гарсан. Одоохонд бол одоо бол Мазаал клубдэр хийлж байгаа. За тэгээд Арангай аймгт бол одоо Ширэн Бэл бол Мазаал клубын тамирч. Ван одоо МЖЛ холбоо нь авраг болцсон бол одоо энэ одоо өнөөдрийн тулаанд энд бас Мазаалаа болон Ширэн Бэлэн клубын тамирч болсон. Мундаг үзэж байгаагаас хэлгээд бас таатай байна. За МЖ холбооны аврагын энэ жилийн 70 кг жингийн аврагаар Ширэн Бэл бол Мазаал клубын тамирч нь Хүрд оржийн Содном Арангай аймгийн Чулуу цум харьяат бол Содном маань төрүүлсэн байгаа гэдэг нь хэлгээ таатай. За эндээс одоо тайлбард байгаа орцгоё. За Батачир одоо яхихгүй гарч яг дээр нь гараад. Аа одоо шулуун зөгөрт энд бол хажуу шулуун зүгээр шулуун. Зүгээр шулуун энэ одоо талцход бол димэн шулуун аа ингээл явуулаад аа. За энд бол манай Ариун Баяр бол одоо бас нас нэгэн бас задуу хөлтэй үзэж байгаа. Ядархал магадгүй яваа зөв энэ гидэс толгоо манайх нь энэ дэр хадаадаг. Зөвхөн толгоороо дутталдаг энэ. Гидэс гэж сайхан байх гэж бихи. Хөдөө тус газар жоход хүн маш амархан. Одоо вектим мэдрэлгүй дотор мэд одоо эртэн мэдээд үйл ажиллагаа зогсуулж яадаг. Наран сүлжээнд цогт очдог. Илэг бол эвгүй болдог. Эндгээд амьсгал чадахгүй дотор эртэн үйл ажиллагаа хямардаг л да. Ингээд ялгт маш авах. За энэ тун эвгүй байдал орсон доо манай Ариун Баяр нь. Аа нэгдүгээр тун эвгүй дуусаад даа үзэгчтэй. За залуу тамирч Батачир маань бас гайхалт тулааныг үзүүллээ. Батачир маань их тайван байна. За Ариун Баяр маань нэлээ хялаасан болоо да. Жин жоогаасан маань Ариун Баяр үү. За бас хашаа турстай бас хоньм тулаан болон гардан тулааныг бол ар одоо дархан одод бол үүсгэн байгаж хөгжүүлсэн хүний нэг юм байгаа юм. За Батачир цаана маань Монгол Улсын гавья тамирч бас хүүхийн дамдан бүр маань одоо заавар зөвлөгөөгөө өгж байгаа. За хуулан дамж байгаа бат очир маань Монголын холимт тулааны сонирхтын холбооны зохион байгуулсан улсын аврал шалгах тэмцээний алтан медальтай холимт тулааны спортын мастер сортоо. За одоо эндээс дахиад хөл явна. За тэр Ариун Баяр хөл явна. За тэр баруун гарын. За дахиад бариад ахын дэ. За тэг бяд та байна. За дахиад дээр нь гараад ахын дэ манай очир маань. За тэг одоо байрлал зүв авах цаг хөлийг татах хэрэгтэй нааша. За Хабиб нэгэ ч юм одоо хийгээд гандаа манай дамж чинь их гой зүв. За Актаганаас холдов. За ингэх юм бол одоо Батачирын гартаа ял тавна. Зүгээр шулуун. Гидэс толгоо. За Ариун Баяр бол хийдгэн аргагүй бас өдөө туршлагатай тамирчин олон жил тулдж байгаа бас. За энэ хүзүүрөө цогж болохгүй. Энэ бол шүүг царж байгаа л удаа. За баруун гараа цогоод авах хэрэгтэй байна. Зүүн гар болохгүй. За
хариун баяр бас нэлээ ядар. За одоо дээш харж энэ тамирчүүний одоо дээш харж ингэ хамгаалт өгөн хамгийн зүү хамгаалт толоог сага бийдэ татаад за өгөхгүй багцсан дан. За өгөөдөө цохоолоод нь штэ. За нас гараунд баунд юу. Хоёр гар холбсон цохоолоод явж өгөндөө эндэс. За тэр яг зая тун явгуу. За энэ дээр дээ. За тууданы хоёр дахь өрөөдөр Батоочир маань ялдаг авч байна. Шагдагагийн сургуулийн сонсогч дурдуургаа хүсэйтэн Батоочир. За үнэхээр сайхан ялдыг бас өөрийнхөө ялтан нэмэрлж байна. За шагдаг холгүй тулааны бас манай ууган тамирчтай нэг хүүхэн хүүгийн амар төшин гардуулах бэлэн болж байна да. За амар төшин нь Монголын тулаан шас Велатер гэж одоо том холбооны анхны ялтыг авчирсан бас сайхан тулаач. Холбооны хамт олонд баярлаа. Наваг тусал дэмжсэн баг хамт олон гэр бүл найз нөхдөд бүгд нь баярлаа. Би өшөө өлтөө их амжилт гаргаж та бүхэндээ харууллаа, өөрийг харуулна. Энэ бол дөнгөж ихэл. Баярлаа. За сайхан. Заага түүний шагналд гардуулсан бол бас болно. Олон улсын эмчний мастер амар төвшин дээр явж байгаа. За хүүхэн хүүг амар төвшин ба. Америк нэгдсэн улсын холбооны Белатер, Америк нэгдсэн улсын Белатер холбооны анхны ялтыг Монгол улсаас авч ирсэн олон улсын эмчний мастер шүү дээ. За ариун баярыг бол урьж байна. За тулаа маань маш гайхамшигтай болж өнгөрлөө. За ингээ залуу тамирч. Залуу тамирч маань хиштэн гэрттэй бяртай хүчтэй ба байг бол харуулсан юм сайхан тулаа болж өндөө үзэгчтэй. За түрүү одоо хойч тамирч сайн төгөрг. За бас сайхан. За бас сайхан шагнал өгөж өдөө энэ одоо SSS холбоо тулааны холбоо маань тамирчдын хүч бяраг үнэхээр модон үнэлж байгаа сайхан тулаа.